Яг гэж үчиний өдөр мэндийг хүргэе. А өнөөдөр 4 сарын 9-ний өдөр. Тэгэд энэ өдөр яг юу болоод ямар хэмжээнд ирсэн байна гэхээр манай бодбилдингийн холбоо шинжилгээ удирдлагын шинжилэгдсэн. Тэгээд дээрэс нь нарийн бичгийн дарга нар бас шинжилэгдсэн. Юу нэг өдөртөх зөвлөлийн гишүүд бас шинжилэгдсэн. Тэгээд дээрэс нь англил болгоноос одоо нэг тамирчин сонгоод ер нь одоо тухайн англиг төлөөж явах нэг хүн гэсэн утгатай тим гишүүдийг сонгохоор ирсэн байна. Тэгээд бүгдээр хамтдаа орж одоо яг ямар хурал яг юу болж байгаа ямар хүмүүс ирсэн байна. Үйл ажиллагаатай хамт танилцъя гэж бодож байна. Тэгээд аврах дээд сургуульд ирсэн байна. За бүгдээр хамтдаа тутагш орцгоё. Холбооны одоо яг өнөөдөр нүүр царай болж байгаа гол залуучууд болон ахмад министрүүдийн санаачлагаар холбоог юм өөрчлөе. Одоо энэ холбоо хуучин холбоо маань үндсэндээ удирдлагын солигдлогоор яг 9 жил явсан байлээ. Тэгээ өнөөдөр солигдсон шаардлагын дагуу хуучин холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Одуватар Тамга Тэмдэг яг намайг үүсгэн байгуулагч гэдэг утгаар нь ахмад министр гэдэг утгаар нь хүлээлгэж өгсөн. Тэрийг нь би бол одоо яг аваад хатгалаад байж байгаа. За дараагийн ардсан зарчмаар тамирчид хурлаа хийгээд за одоо бүх зөвлөлүүдэд байгуулад та ерөнхий нарийн бичгийн дарга, ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч, удирдах зөвлөлийн гишүүдээ одоо албажуулна. За ингэсний дараагаар бол бүх юм бол одоо албан ёсныхоо ерөнхий нарийн бичгийн дарга гар дээр тамга тэмдэг бүх юмнууд нь очино. За тэр бол ямар ч хэлсэн цаг хугацаа их бага байгаа учраас одоо төлөвлөлтсөн төлөвлөгөөнд орчихсон. Ирээдүйн министрүүд тэмцээ байгаа. Ирээдүйн министрүүд тэмцээ дорнтод болох тэмцээ хоёр бол бид нар бол зохион байгуулахар нэлээ шуурхайлаад тамирчдын төр хороо байгуулчихсан. Ингээй явж байгаа. Одоо тэгээд төр гэж байна шүү дээ тийм ээ. А яг нүү жинхэлсэн хөлбөр нь одоо сонголтжуулт нь яаж явагдах вэ? Онлайнаар явагдах юм уу эсвэл дахиад хурал зохион байгуулах уу? А ерөнхий нарийн бичгийн даргын шалгуулалтанд бол одоо өрсөлдөх сонирхолтой байгаа юмс бол чөлөөтэй. Өрсөлдөн. Одоогор бол чин зөргийг бол ямарчлсан төр зур ерөнхий нарийн бичгийн даргын орлон гүйцэтгэгчээр тавьчихсан байгаа. Одоо холбооны ажид ингээд цалгардаж алдагдаж болохгүй шүү дээ тийм ээ. Тийм учраас энд нэг хүн ямар ч байсан хариуцаад аваад явж явах хэрэгтэй. А төр орлон гүйцэтгэгчээр бол чин зөрг ажиллаж байгаа. Маш идэвхтэй санаачлагтай ажиллаж байгаа. А тэгээд дараа дараагийн хүмүүс нь бол яг одоо ардсан зарчмаар хурлаа хийгээд эндээсээ сонгогдоод ингээд цаашаа явна. Төр нарийн бичгийн дарга Чинзотой уулзсан байна. За сайн байцгаана уу? За ингээд Монголын бодлогын үндэсний холбооны төр нарийн бичгийн одоо албыг аад ээж юм. Тэгээд энэ дээр бол одоо өөрийн зүгээс тамирчин үсний зүгээс бол одоо холбооныханд бол ямар нэгэн шаардлага өөрчлөлт хийцүү үйсэн. За тэрийг бодсож үзээд бол тамирчдын төлөөлөл одоо тодруулах уулзалтыг зохион байгуулад одоо тамирчтай хүлээгээд дотор ус сарын тамирчд нь ирсэн байж. За энэ уулзалтаар юу болох вэ гэхээр бол одоо бодлогийн одоо холбооны тамирчдын төлөөлөл гэдэг нь хуучин бол бид нар бол ингээд ямар нэгэн одоо маргаан үсгч юм уу шүүлт буруу өгдөгч юм уу эсвэл өөрсдөө ингээд санал бодлыг ингээд холбоонд хэлэхэд айгүй хэцүү үс хүндрэлтэй хэсэг гэсэн. Одоо бол тамирчдын төлөөлөлөөр дамжуулж бол ямар нэгэн шүүлт эсвэл тамирчдаас гоо шин санаа оноонд байж болно те тамирчдыг бас ингээд бодолцоод ингээд өмнөөс нь дуурах одоо тодорхой төлөөллүүд нь гарч ирсэн. Энэ бол ингээд тамирчд ямар нэг айцгүй тэгээ одоо цааш толбоо тамирчдын одоо хамтрах ажиллагааг бол өгчүүлэх тэгээд нэвтээ байлгах тэр тал дээр нь бол нэлийн түлхэц болох болов уу гэж бодсон үгнээс бол энэ уулзалт зөвхөн байгуулж байгаа. Тэгээ одоо хэлж байна. Тийм хотын арга улсын аргын тоон бол хуучин хэвээр байгаа гэж гарсан билээ тий. Хуучин тэмцээнд бол яг товлогдсон товороо явагдана. За тэгээд гол нь бол одоо дид зөвлөл удирдах зөвлөлд албанд ажиллах гишүүд бол яалж гүн шудрах одоо энэ спортын төлөө гэсэн хүмүүс бол тодорхойлох шаардлагатай байна. Тийм учраас бол бас нэг яарааг байна. Ямар ч юм хотын аврагын дараа бол яг юм одоо жинхэнэ ерөнхийлөгчөө сонгох тэр дид ерөнхийлөгчөө сонгох удирдах зөвлөлүүд эдрийг бол ингээ яаралгүйгээр сайн бодож байгаа. Өмнөх алдаануудаас ингээд министрүүдийн зөвлөгөөг одоо сонсоод ямар ч юм хотын аврагыг зохион байгуулъя. Тэрний дараа бол одоо энэ спорт яг идэлхтэй хүмүүс их сонгох идэлхтэй байр суурьтай байна. Тамирчдын төлөөлөл болсон хүмүүс одоо ер нь ямар ажлын үүрэгтэй байх вэ? Одоо айл гэрээр бол одоо хамгийн том ах их шинэрэнд болно гэсэн шүү дүүнийх. Ангийн дарга гэсэн. Ангийн дарга гэсэн байхгүй. Тамирчид ямар үзэл бодолтой байна, ямар саналтай байна, тэрийг бол холбоонд хэлдэг. Тамирчдын ирэх ашиг зөрчигдөж гин үгүй юу? Тэрийг зөргөтөөр дуурчдаг. Холбооны шаардлагатай тааждаг. А бас холбооны зохион байгуулагч байгаа үйл ажиллагаа өндөр бас тамирчдаа өрөөлөд оролцдог. Тийм л одоо үүрэг хариуцлага ирэндээ.
төлөөлөл тамирчдын ямар журмаар сонгох вэ? Эсвэл өөрсдөө хүсэл дээрээ болох юм уу? Эсвэл олон одоо бусад тамирчдаа санал авах юм уу? Хоёр анц өөрсдөө саналаараа болж болно. Бас шударга хилчдэг те зөрөгтэй нийгэмд бас идэвхтэй сошиал идэвхтэй залуучууд байж болно. А нэг бол бас тамир тухайн англиний тамирчдаас нь бас өөрсдөө санал асуул гаваад тэгээд бас тодруулах тийм л хоёр чаталтай юм да. За ямар ч манай холбоо нэг журмдаа ороод гоё шинжлэгдэж байгаа юмсан баяртай байна. Тэгээд баярлалаа тэгэл ямар ч сан өөрөө өөрт хүсдэг бүхнийл дээр тамирчдаа өөхийг хүсэнтэй хичээнтэй. Тийм байна. За мөнгөний бодлолтой бидний холбоо одоо үүсгэн байгуулагдах 30 хэдэн жил болж байна. 33 34 40 лэрэг орж байна. За энэ хугацаанд бол энэ спорт манах аяга олон түүхтэй болсон. Тэгээд өнөөдрийн үед бол одоо шинэ одоо удирдлага нэрийн бичиг энэ төр солигцтой холбоотой Монголын одоо бодлолтой ирээдүй цаашаас хүснэ хэвжих талаар тамирчдын одоо яг хурал болох гэж байна. Одоо энэ хурал дээр бол ерөөхдөө бол тамирчдын төлөөлөл одоо өдрөд одоо шууд гарч ирж тамирчтайгаа одоо ярилцаж илүү дэлгэрэнгүй одоо юу нь болохгүй нь болж байна. Энэ тал дээр ярилцаж цаашдаа энэ спорт талаарх хөгжил төвшил цаашдын зорилго тодорхойлох энэ чиглэлээр одоо ярилцаж байна. Тэгэхээр ерөөхдөө энэ нэг үйл ажиллагаа ингээд явж байгаа маш их баяртай байна. Таны хувьд одоо холбоо нэр ямар нэгэн албан тушаал ашиг уу? За миний хувьд бол өмнөх одоо 16 оноос хойш одоо яг бодлогын холбооны удирдах зөвлөлийн гишүүнээр бол ажиллаж ирсэн. Энэ дээр бол ерөөдөө бодлого тодорхойлно. За иймэрхүү иймэрхүү үйл ажиллагаанууд ингээ хийх хэрэгтэй гэдэг. Энэ дээр бол дэмжин дэмжихгүй те санал хураалт иймэрхүү үйл чиглэлээр явж ирсэн. За энэ удаад бол бас мэдээж миний хувьд бол одоо Монголын бодлогын ингээ бизнес хаа одоо Монголын мистер дэмжинд ерөнхийдөө бол оролцохгүй. Гадагшаа бас дэмжинд оролцох төлөвтэй. Гадагшаа дэмжинд оролцох төлөв нь бол мэдээж бол Монголын бодлогын спортыг бас хөгжүүлэх ямар хөв төвшөнд байгаа вэ гэдгийг бас гадаад харуулах те. Энэ спорт хандлал бол гадагшаа одоо ер нь дэмжинд явна. Тэгэхээр энэ удаад л миний бас удирдах зөвлөлийнхөө гишүүнээр бол холбоондоо бол байгаа. Тэгээ бас ер нь цааш тийх хөгжлөл бодлого энэ дээр бол тодорхойлт хийл ер нь орцоо юм да. Одоо өмнө байсан журмуудаас их юм одоо шинээр тэм гарч байгаа огт байхгүй гэж шинээр гарч байгаа тэм журм энэ гэж яригдах одоо нөхцөл дээр одоо жижиг жингүү зарим англилуу жингүү болно гэдэг ч юм уу. Тиймэрхүү шинэ юм гарч ирэх үү? За ер нь бол Монголын министр, ирээдүйн министр гэдэг тэмцээнүүд маань ерөөхдөө таваараа болно. Энэ дээр бол хуучин яг ямар төхөн байгальтайсэн дөрмийн дага болно. Цаашдаа бодлогын үед бол ер нь одоо тамирчдын одоо энэ олон улсын тэмцээн цаашдаа явах тийм Монголд тамирчдыг сайжруулах улсын аврагын шагналын сан, ирээдүйн министрийн шагналын сан нэмэх, өсгөх, Монголын министрийн шагналын сан одоо миний мэдээл намайг орж ирэхэд 3 сая хэлсэн. Наттай одоо 3 саяараа дуусчихжээ. Тэгэхээр энэ Монголын министр гэдэг шагналын саныг бол цаашаа энэ жилээс нэмнэ 20 сая 30 сая тий хаашаа болж үл одоо 50-60 чадлаараа л дээш нь одоо энэ шагналын санг нэмэх тий улсын аврагын бас шагналын санг нэмэх тамирчдын ирээдүй одоо энэ шагналын санг нэмэгснээр тодорхой хэмжээнд бас нэг төсөв мөнгө өрсөндөө бас гаргаад авчдаг тий энэ спортыг л одоо нэр хүндийг өсгөх цааш тийм үйл ажиллагаа одоо бүтцхэн байгуулалт нэр бодлогын төлөвтэй ингээ оролцоод явна. За ингээд ер нь бол энэ бодилдингийн спорт маань өөрөө бол яг мэдээж ингээд хов хүний спорт юм шиг болов штэ. Бид нар бол ер нь цаашдаа багаараа явж ижил энэ спорт илүү хөгжиж тэр хүний одоо минич вэ, бусад тамирчдын ч вэ амжилт амьдралын баталгаа болж өгөх энэ спорт нь цаашдаа ингэж хөгжих ёстой. Тэгэхээр тамирчдаа бол ерөөсөө өөрөлмөр өөртөө бодох штэ. Ерөнхийдөө бид нар ганцаараа биш олоолаа байж ижил илүү хүчтэй байдаг учраас цаашдаа ер нь ингээд хурал цуглаан гэсэн юм дээр өөрсдийнхөө дуу хоолойг болгож юмнууда хилж яхах хэрэгтэй. Тэгээд тэгэхгүй ингээл дор бүрнээ нэг өөрөөсөө саналыг хилж чадахгүй бухимдаад авах штэ. Одоо л холбоонд бол бүх асуудлаар бол бид нар хүлээцтэй авна. Тамирчдын ямар юм болохгүй байх, юу нь болохгүй байх энэ гэж ясан бүхэн л одоо шийдвэрлэнэ. Тэгэхээр миний одоо яг энэ олон жил 20 жилийн хугацаанд явж байгаа холбооноос одоо харж байгаа зүйл ч их юм уу те. Тамирчдын үрэнд л ерөөхдөө ингээд үйл ажиллагаагаа хилэх ч юм уу янз янз юм болохоор хүлээж авахгүй байгаад гэмж санагддаг. Одоо бол энэ асуудал нь ер нь цэгцэрж байгаа. Хүн болгоно өөрсдөө гэсэн чөлөөтэй юм а хэлнэ. Болох болохгүй юмнуудыг хэлж одоо тамирчдын зөвлөл байгуулж, зөвлөлөөрөө дамжуулж, холбоотой шууд харьцаж, дээрэс нь одоо бид нэр өмнөх гаргасан алдаа болон бидний өмнө нь хийсэн бас сайн бүтээмжтэй байгуулсан юмнуудыг цааш нь өргөжлүүлж явна. Дээрэс нь алдаа болгоны засж явна. Энэ төр бол тамирчид одоо нээлттэй бүүнөр одоо идэвхтэй оролцох хэрэгтэй. Энэ спортоор, бодилдингийн спортоор хичээлж байгаа залуучууд. Одоо хөгж залуучууд бол тийм бүгд л идэвхтэй оролцох хэрэгтэй гэж хэлэв.
баярлаа хэл. Тэгэхээр энэ холбоо чинь эзэнгүүдэж болохгүй шүү дээ. Ямар ч үсэн энэ ажил чигээ цаашаа өргөжлөх ёстой. Тийм ба тэр утгаараа бол одоо энэ холбооны үйл ажиллагааг ингээд цааш нь шинжилгээ, өөрчлөлт, өөр төвшөнд авчирыг гэсэн юм санаачлах одоо чин зөрөв тэмүүлтэй манай тамирчдын дундаас одоо яг одоо өнөөдрийн нүүр царай болж байгаа одоо тамирчдын зүгээс юм санаачлах гараад ахмад тамирчдаас бас энэ дэмжээд, министрүүдээс дэмжээд ингээд явж байгаа. Тэгээ төр хороо гэж байгуулагдсан. За сайн байна уу? Чин зөрөв байна тийм. Холбооны төр нэрийн бичиг ястыг хүлээж авч байгаа. Тэгээ өөрөө тамирчин зүгээс эсвэл олон тамирчид өнөр нээс нахтар зүгээс үлд энэ хугацаанд атсан чадлаараа хичээж ажиллах гэдэг нь таны өргөсөн. Тэмээ зүйлс бол тамирчдын зөвлөлийн үйл ялчгүй байгуулах шаардлагатай. Бид нар бол нордонд ямар нэгэн байдлаар өгөөлж чаддгүй, үзэл бодлоо хэлж чаддгүй гэсэн энэ бол хамгийн том асуудал байсан. Тийм учраас энэ зөвлөлийн үйл яралтай байгуулахыг одоо хүсэл энэ одоо уулзалтыг зохион байгуулж шүү. Хандлал болгоноос ингээд тодорхой хэмжээний 2-3 хүн төлөөлөл байх хэрэгтэй. Тэр хүмүүсийн тамирчдаа төлөөлж одоо үг болон үзэл бодлыг цааш хэлнэ. Амун холбоотойс хамтарч ажиллах тамирчдаас өөрөөлж явах юм. Тамирчин хүн би өөрөө тамирчин байсан учраас хохирох ёсгүй. Өчнөө жилийнхаа хөдөлмөрийг нэг л өдөр дэнслүүлж байгаа хүмүүс шүү дээ тамирчдаа. Тийм болохоор ерөөсөө шудраг байх хэвээр. Тэгэл энэ дээр би шүүгч болох сонирхолтой хүмүүстэй холбогдоод цаашид семинар сургалт явуулаад тэгэл хэдүүлээ хамтраад ажилцгаанаа. Тэгээ шүүгч болох сонирхолтой хүмүүс нь надтай холбогдох нь шүү дээ. Бас ерөөхдөө бол мэдээж бид нар бол Азийн хэд нь бол оролцсон. Гэхдээ бидний гол зорилго бол цаашдаа министр байлын түр мэрэгжлийн пород тамирчдыг ерөөхдөө гаргахын тулд ерөөхдөө бид нар нээлттэй харьцаа эхэлсэн шүү дээ. Цаашдаа тэгэхээр бид нар бол ерөөсөө гадагшаа бол ямар ч тэмцээн уралдаан ямар хөө бүтц зохион байгуулалттай байна гэдэг нь аль болох бид нар ерөөсөө холбооносоо дэмжиж тамирчдаа аваа явуулна. Холбооныхоо шинжилсэн өдөртөөч бол маш их баярлж байна. Тэгээ одоо хотын аварга бид нар маш сайн бэлдчих гээд ерөнхийдөө улсын аварга тэгээ цаашаа Аз дэлхийн төв гэдэг дээр ерөнхийн анхаарлаа одоо ойрын 10 жил бараг хийгээгүй те шигшээ багийг байгуулад явах. Ерөнхийдөө саналууд нь үнэхээр таалагдж байна. Тэгээ холбооны зүгээс тамирчин зөвлөл байгуулж байгаад маш их баярлж байна. Тэгээд нийт одоо Монголын бодвилдэг фитнесийн сонирхдаг залуучуудаа холбоогоо маш сайн дэмжиж, дээрээс нь шинэ өдөртлгүүдэд маш сайн дэмжиж ажиллаарэ гэж өгүүлж байна. За тэгээ манай Бимбагийн бодвилдингийн англиг төлөөлөгчөр сая сонгогдсон байгаа. Тэгээ ажлын амжилт хүсье. За баярлалаа. За холбооны өнөөдрийн зарласан хурал одоо маш үр дүнтэй болж байна. За миний хувьд бол ерөнхийдөө классик WBBF холбооны одоо атлетик англилийнхаа төлөөлөгч одоо холбооны үйл ажиллагаанд одоо санал хүсэлт тавих те
одоо классик англилийнхэн залуучуудыг төлөөлөөд одоо ийм хүндтэй гэх юм уу? Албан тушаал. Албан тушаалч биш л те зүгээр л яг хав дуу хоолой нь болж ийм. Тэгээд одоо цаашдын тэмцээн оролцооныхаа талаар ярилцлаа. Тамирчид руугаа чиглэсэн үйл ажиллагаануудыг бол маш гоё гоё одоо байдлаар хүндэж ярилцчих. Тэгээд цаашдын одоо үйл ажиллагаанд нь амжилт хүсье. Шинэ холбооныхоо одоо шинэ үдрлэгүүд тал одоо амжилт хүсье да. Тамирчин үнэ бас л. Аа хурл гоё олж өнгөрлөө. Яг тодорхой яг сэдвүүдээ бацаад яг ойлгомжтой бас үрдүүдтэй хурл боллоо гэж бас бодож байна. Тэгээд эгийгээ болохоор сая мэнс физик англилийн төлөөлөгчөр тамирчдын төлөөлөл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тамирчд нь одоо чам санал хүсдэй хэлээд чи ингээд дараагийн хүмүүст нөлөөмжлээд. Тийм тэгээд би ер нь одоо тэгш Монголд барь тэмцээнд орохгүй хаа гэж бодож байгаа. Ер нь л. Тэгээд тийм болохоор тамирчдын төлөөлөл болоод ер нь тэг би ч өөр хамаагүй бас ингээд яг хэлэхгүй хэлчихдээ шүү дээ. Ингээд тэгэхээр жоохон иймэрхүү хүмүүс нь бас байсан зүгээр юм болов гэдэг үүднээс би өөрөө төрүүлээд өөрийнхөө нэрийг төвшүүлээд ингээд явж байгаа. За энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр ингээд бодвүлдгийн албаны бас төр хуралдаан боллоо. Тэгээ миний үйдс бас тамирчны үйдэд энэ хурал дээр ирж суралд оролцлоо. Тэгээд ерөнхийдөө энэ холбоо мань өөрөө шинээр байгуулагдаж байгаа биш үү? Одоо хойш холбоо тий байсан холбооны одоо үйл ажиллагааг шинэ бүрэлдэхүүн цааш тавж явах болсон. Ингээд одоо удахгүй 29-нд хотын аврагын тэмцээний зохион байгуулах гээд бүрэлдэхүүн бүгд ажилдаа орцсон байгаа. Тэгэхээр бүгдэнд нь бас ажлын амжилт хүсье. Тэгэхээр залуустай ч гэсэн ингээд тэртээ дүргүй энэ албанд биднээс харьяалагдахаар цаашдаа явах болно. Тэгээд амьсгалын хувь зайны асуудал учраас энэ албатайгаа их нэгт 2 дугаарт энэ мэдээлэл ирсэн би биндээ нэлээ өрөөнөөр дамжуулаарай л гэж хүсэж байна. Тэгээ амжилт хүсье бүгдэнд нь. Аа Монголын министр Батнасан байна. Тэгээд холбоо маань шинэ удирдлагатай болоод одоо нэгдсэн зохион байгуулалтанд ороод бас одоо өмнөх тэмцээнүүдээс илүү гоё тэмцээн яг зорж байгаа. Тэгээд хамгийн гол нь шүүлт тэгээд тамирчдын хүндлэг хүлэмж тэр тал дээр маш их анхаарч байгаа. Тэгээд хүмүүс бол одоо жишээлбэл одоо шүүгчнэр байхгүй ч юм уу тийм ойлголттой байгаа шүү дээ. Тамирчид одоо хин шүүх юм одоо ямар хүмүүс шүүх юм гэсэн ойлголт байгаа. Мэдээж энэ дээр өмнө туршлагатай олон улсын шүүгч министр болсон хүмүүс шүүгчнэр бол хангалттай байгаа учраас хотын аврагын бодол яг ер нь бол дандаа мундаг хүмүүс шүүн. Тийм болохоор шүүлтэн дээр сайн заалтгүй байх гэж тамирчтай бас хэлмээр байна. Мэдээж одоо холбоо маань шинэ одоо шинэ удирдлагатай шинэ одоо хүмүүс зохион байгуулалтнаар явж байгаа тоо холбооныхоо фейжд бас лайк дараараа шинэ фейж тэнчээс мэдээллүүдийг бас аваад одоо шийдвэл англил болгоныг цензуур одоо ийм байх хэвээр энэ англи нэм юм харна ч гэдэг юм те ойлголтуудыг ерөнхийдөө фейжэрэд амжуулаад өгөө юмнаа. Тэгээд би бол одоо ерөнхийдөө бол өөрөө тамирчин байгаа учраас холбооны ямар нэг юмд бас оролцохгүй гэж бодож байна. Мэдээ шүүлт бол Нурлаан министр маань Монголын дөрөв дэх министр маань шүүгч одоо ерөнхий шүүгчлсэн байгаа. Тийм учраас шүүлтээ асуудал дээр бол маш одоо үндсэн үлийн дээр одоо хөх тэнгэр гэдэг шиг шүүлтийн дээр бол хинч нөлөөлөхгүй. Одоо шүүлт бол тусдаа субъект гэж авч үзэж байгаа. Тийм учраас шүүлтийн тал дээр бол маш их анхаарч байгаа. Тэгээд тийм учраас би өөрөө тамирчин байгаа учраас бас ямар нэг юмд оролцох мэдээж тамирчид төлөөлөөд дуулаа болоод гонд санал одоо юу хийдээ. Тэр бүхнийг өгөөд тамирчтай төлөөлөө явна гэсэн бодолтой. За тэгээд ерөнхийдөө товчхонөө бол өнөөдрийн болсон хурал дээр тамирчдын төлөөллийг тамирчдын төлөөлөл болох саналтай байгаа хүмүүс зарим нэг хүмүүсийг сонглоо. Тэгээд өөр товч мэдээлэл гэвэл холбооны пэйж шинээр нэгдэж байгаа учраас тэр пэйжийг бүгдээрээ шеэрлээ, лайк дараад холбооныхаа шинэ пэйжийг жоохон дэмжиж өгөх ёстой байна. Тэгээд шинэ маркетинг хилцгэж байгуулагдаж байгаа учраас маркетинг дээр ямар нэгэн өөрийнхөө хувь нэмийг оруулах санал хүсэлтэй магадгүй тамирчид байх юм бол тэгээд нэг одоо дадаа дусал нэмэр гэдэг шиг их тусламж хэрэгтэй байгаа юм байна. За тэгэд мэдээж холбоогоо сайхан болгохын тулд мэдээж тамирчид өөрсдөө дөрөөр хичээх ёстой. Тэр нь магадгүй сайн тамирчин байхаас гадна жоохон дуу хоолойгоо хөргөдөг, өөрсдөө дуурдаг. Тэгээд мэдээж нэг тийм хамт олон байхын тулд явах ёстой байна гэж би өнөөдрийн хурлаас ойлголоо. Тэгэд бүгдэнд нь амжилт хүсье. Бая.